бол сан болон холбооны эрхцөөн байдлын хуулийг бол хэлэлцгийг дэмжиж байгаа. Манай улс энэ мөнгө уух терроризмтэй тэмцэх олон улсын байгууллагын шаардлага дотор энэ байгаа. Өөрөөр хэлбэл энэ төрийн бус байгууллага гэдэг халхавчаар их үүсвэр тодорхойгүй гадна дотноос оруулж ирдэг. Зорилгодоо нийцсэн нийцээгүй үйл ажиллагаа явуулдаг асуудал бол байгаа. За уг нэг зарим асуудал нь бол уг нь хаалттай байдлаар мэдээлэл сонсуулах зүгээр байгаа юм. Тэ. Энэ манай Монгол улс нэг иргэний нийгмийн нухчин дарах гэж чинь энэ хуйлуудаар мангас болох гэж байгаа гэж нэг гадагшаа хов зөөж энэ төслийг нураах зорилгоор санхүүжилт авсан нөхдүүдч байгаа. Төсөл бичиж бүр. Энэ хуулийг эсэргүүцэх зорилгоор төсөл бичиж. 20-30 жил иргэний нийгэм гэдэг ямыг өмчлөлдсөн. Иргэний нийгэм гэдэг бол ерөөсөө би гэ ойлгоцсон. Энэгээр 20-30 жил амьдэрсэн хэдэн хүн байна. Тэгээ бидний саналыг одоо аваагүй. Энэ одоо Монгол улс иргэний нийгмээ нураах чинь гэж гадна дотны элчин сайдын яамдуудаар гүйж очиж хов зөөдөг, амьдэрдэг, санхүүждэг. Ямар зоригтой нь мэдэгдэхгүй асуудлууд бий. Төрөө Б-ийн хамгалан гишүүн өнцчээлээ. Энэ төрийн бус байгууллагууд байгаа гэдэг байгаагийн чинь 70% нь гадаадаа санхүүжилт авдаг нь үнэн штт. Энэ Монгол улсын иргэний нийгмийн байгууллага биш. Гадаад улсын Монгол улсдах төлөөлөгчийн газрууд болцсон багхгүй юу? Одоо энэ хуйлуудаар юу хийх гэдэг нь вөхөр? Бид өөрөө өөрсдийнхөө иргэний нийгмийн байгууллагыг төлөвшүүлэгч нь Монгол төрийн өөрийнх нь үүрэг багхгүй юу? Дэмжих хэвээр бодлогоор татварын бодлогоор дэмжих хэвээр байхгүй юу? Энэ сайн дураараа иргэд эвлэлтэн нэгдэж буян түүл хийх төрөө хянах энэ одоо үйл ажиллагаануудыг дэмжих хэвээр. Өнөөдөр дэлхийн нийт бол цаг үе өөрчлөгдөж байна. Альва улсын улс төрчдийг бай, компаниудыг ч бай, томоохон үндэстэнд амсан корпорациудыг ч бай дэмждэг, хэмждэг, үнэлдэг. Тэр бараа бүтээгдэхүүнийг худалдаж авдаг нэг шалгуур бол тухайн компани эсвэл улс төрч нийгэм тусдаа ямар ажлыг одоо өөрөө санаачилж хийж байна ээ гэдгээр хэмждэг болж байна. Цаг үе өөрчлөгдөж байна. Өнөөдөр олон сангууд одоо дэлхийд төр байна. Билл Гейтс одоо Мелинда Гейтс хоёрын одоо үүсгэн байгуулж байгаа сан бол шилэл одоо энэ хорт хавдартай тэмцэх, ядууралтай тэмцэх, өсөглөнтэй тэмцэх чиглэлээр олон үйл ажиллагаа явуулж байна. Тэгэхээр ийм буян төвл буюу нийт тусдаа үйл ажиллагааг дэмжих компаниуд тийшээ хөрөнгө оруулалт хийх бодлогыг бид энэ хууль эрх зүйн орчингоор дэмжих ёстой. Өөрөөр хэлбэл тийм үйл ажиллагаа зарцуулж байгаа бол тэн дээр татвар авна гэд одоо төр суугаад байж болохгүй шүү. Тэр компани одоо эзэн би буян төвл хиймээр байна. Би одоо иж хэдийн орон гэдэг би ийм өргөө байгуулмаар байна гэдгийг чинь шүү. Тэндээс нь татвар авна гэж суугаад байж болохгүй шүү. Төр дэмжих хэрэгтэй байхгүй. Тэр ганж авхлан гэж залуу жишээлбэл садаа болдгоо махад юу дэмждэггүй махад садаа болохгүй байх хэрэгтэй. Энд чиглэсэн одоо хууль эрх зүйн орчин орж ирж байгаа гэж ингэж ойлгож байгаа. Тэгэхээр энэ дээр одоо ийм зөв ойлголттой байж чадж гэнэ үгүй юу гэдэг асуулт байна. Сайн зэрэг бүржүүл 85 бүржүүл сайн зэрэг. За инквайри гишүүний асуултанд хариулъя. Тантай бол бүрэн санал нийлж байна. Энд Монгол улсын үндсэн хууль заасан иргэдийн эвлэлтэн нэгдэх иргэд энэ тодорхой нийгэм чиглэсэн үйл ажиллагаа явуулж байгаа энэ холбоо сангийн үйл ажиллагааг дэмжих чиглэлд оруулж ирж байгаа. Яг холбоо сан гэдэг нэрийн доор ашигын төлөө татвараас зугатах ийм үйл ажиллагааг тасралтгүй хийж байгаа хүмүүст орон зай бол байх ёсгүй. Энэ дээрээ харин одоо таны ярьдаг шиг иж хэдийн орон тэргүүн бус байгууллагын шиг ганж авахлын тэргүүтэй ийм одоо иргэний нийгмийн байгууллагууд л үлдэх ёстой. Иргэний нийгмийн байгууллага гэхээр нэг хүнний тухай яриад байдаг байхгүй. Энд бол иргэний нийгмийн байгууллага гэдэг чинь тодорхой үзэл санаа эсвэл зорилгодоо нийцэж хөрөнгө хүч, эв санаагаа нэгтгэж үйл ажиллагаа явуулна. Бидэд энийг нь дэмжсэн одоо юу гэдэг хууль эрх зүйн орчин бүрдүүлж өгөөгөөс тус тусдаа нэг цүнх өрсөн, тамаг өрсөн хүмүүс л өнөөдөр иргэний нийгэм гэдэг ойлголтыг үндсэндээ нийгэм төлөвшүүлсэн байгаа. Үүнээс бид нэр ангижрах ёстой. Ингээд ангижрж чадах юм бол төр өөрөө бас татварын одоо болоод тэр төрийн зарим чиглэлийг шилжүүлэх ч гэдэм юм уу. Энэ бодлогоо дараа дэмжиж иргэний нийгмийн одоо ажиллах орон зайг
төрт хяналтаа авахын орон зайг бүрдүүлж өгөх нь чухал байнамаа. Тэгэхээр энэ хуулийн төслүүд бол үндсэндээ энэ үзэл санаагаар л боловсруулагдаж орж ирсэн гэдэгтэй бол би тантай санал нэг байна. За, цэндийн мөнгө хөрвүүлэх шүү.